Түм баярын бум эрдэнийн зохиол Нор. Суурийн өрөөний хаалгыг тогшвол хариу алга. Зөөлхөн түлхээ шагаатал. Суур хачин ууртай царайтай юм орон дээрээ сууж байна. Намайг харангуудаа харцанд нь гал уулзах мэт болоод хажуудаа байсан аяган авч шидлээ. Би ч ултх мөртлөө ухсхийн өчиж хоёр гарыг нь буулгаар нь тэврээд авлаа. Хөдөлгөхгүй санаатай. Түүнийг тайвширтал ингэж л байхаас өөр үгүй. Тэгтэл суур. Надад яах гэсэн новшнууд вэ? Яхара за үлдээ гэж. Химээ. Хахирхан хоолохор орилоод эхлэв. Тэр үндсэндээ галт зурчээ. Гүчи чинь гинтхи юу болоод байгаа юм бэ? Тавилдаа чи юм уу? Чи ч гэсэн тэдний нэг. Та нар өөрсдөө гимгүү царайлсан бурхны хэлчиж санаа юу? Үхэж барахгүй юу? Та нар намайг тамлаж бахтава хангахын тулд уун цун ирсэн сэтгэл зүрхний тамингийн чид. Чи юм уу миний бүхцийг ухах гэдэл энд тэнд шинжилж явдаг бууны нохой шүү дээ. Үгүйгээч. Тийм биш юм бол чи яахлаараа дандаа ийм үед гинтгэн гарч ирдгийм бэ? Хэлхгээ чи. Чадахгүй шүү дээ. Чи бол зүгээр л тамийн гэрч байхгүй юу? Цаад хэрлэгийн гэрч чинь чам шиг эм зантай юмнуудыг боолчдгийм. Мэдв үчи. Тавиач намайг. Гэж байдгаараа учир замбраагүй орилж миний тэмрэлтийг тавиулахыг оролдов. Тэглээгээд би тэлчлэх зоргоор нь алдчихсангүй. Нилийн нотолцсны эцэст түүний хөдөлгөөн нь удааширч, дуун суларч, төдөлгүй мөрөө чичгэнүүлж эхлэв. Тэр ойлж байлаа. Тийм том хүдрэр, тийм чимээгүйхэн ойлхан сонив. Түүний мөр чичгэнэн чичгэнсээ айчмаар хөдөлгөөнгүй болов. Өмсөн цамцсан чийг дааж, эр хүний хөлсний өнөр эм тарайтай холилдсон өнөрт. Хошуурч цолтой явсан намайг ахлах дэслэгч болтол цолыг минь бууруулах шийдвэр гаргасан ширүүхэн хурлын дараа би хурандагийн өрөөнд номхон зогссоор үлдв. Нэг бодлын гайх марч юм шиг, нэг бодлын гомдмоо эсвэл бүр цөхөр мөрч юм шиг санагдна. Хурандаа нуруугаа өөрн ширээ тойрон алхав. Тэрээр яриахан эхэлж чадахгүй байгаа бололтой. Тэр гарынхаа шавыг нүдэн дээрээ шийтгүүлхийг харах эвгүй байсан байх. Учир нь хурандаа миний эцэг шиг л хүн. Гэлээгээд надад оногдож байгаа шийтгэлийг зөөлөх гэж оролдоогүй. Оролдохч үгүй. Угаас тэр аливаад шудрах, буруу ширүүн, шулуун ханддаг замтай. Би сургууль төгсөөд энэ хүний гар дээр ирээд бараг 20 жил болсон учир мэдлгүй яг. Харин тэр харамсаж байна. Орондоо санаа алдаад чамайг энэ томлогооноос эргэж ирэхдээ хуучнаас аж илүү цол авна гэдэгт итгэж байна. Бид чинь ард иргэдийнхээ төлөө амиаж хайрлахгүй гэж тангар өргөсөн журамт эрс шүү дээ гэж эцэг хүний хайр шингэсэн эр бүргэл хоолоогоор хэллээ. Тушаал буурна гэдэг чинь цэргийн хүнд тийм ч аятайхан зүйл биш. Гэхдээ өөртөрсөн хариуцлагыг үүрхэлэх хэрэгтэй. Эр хүн тугч бэрн тугалж хариулна гэдэг нь энэ бололтой. Манай салаа зөвхөн ангидаач биш, улс даяараан алдартай салаа байлаа. Онцгой байдлын алба гэдэг тайван цагийн цэрэг. Ард иргэдийн аюулгүй байдлын төлөө мөнхийн бэлэн байна гэдэг чинь амьдралынхаа тэн хагасыг золино гэсэн үг л дээ. Өнгөрсөн сард
нэгэн ховын үлдэрт гасан галын үеэр хуучин барилгын дээвэр орж манай хоёр сайхан залуу амиа алдсан юм. Тэгэхээр салаан дарга миний цол буурхан юуч биш шүү дээ. Аав ээжийн хоёр сайхан хүү, эх орны минь хоёр сайхан залуу, хоёр сайхан ханиан өргчгөөд байхад миний мөрдсний хоёр хадаас ч ёстой яамаа байна. Миний харамсах зүйл энэ биш. Харин тэр сайхан залуусыг бодохоор үнэхээр харамсмаар. Өдөд тэд маань амьд сүрэн байсан бол мөн ч олон хүний амь аврандаа гэж бодохоос болцорно. Гэлээгээд бид цаашид амьдарч ахаад л алдах эрхгүйгээр ард олноо аврын хамгаалал болно. Жил болгоны хавар намарт хуурайшилт дээд цэгтээ хүрэхээр ой хэрийн төмөр гарч хэмжээсгүй хохирол гардаг. Үүнтэй тэмцэхээр манай онцгой албаны ерөнхий газраас хүч нэмэгдүүлсэн тусгай салаа байгуулан тухайн орон нутагт ажиллах шийдвэр гаргасан байна. Тэр шинээр байгуулагдах тусгай салааг надаар ахлуулж орон нутагт томилон ажиллахыг тушаасан. Энэ чамд шийтгэл шиг сонсогдож байж болно. Гэхдээ шийтгэл гэдэг заримдаа сэрж сэхэрхийн шалтак болдог юм шүү дээ. Чи мөтхөн тэтгүрт гарахын хооронд юу хөвдөө гэж бодож байж магадгүй. Гэхдээ чи байгуулгатаа атгсан дар шиг нэг сайхан салаа бэлдчихвэл энэ албанд насаараа зүтгэсний чинь учир утга гарч мэдэн шүү дээ. Гэлээ. Нэгт тэр намайг тайвшруулах, хоёрт миний цаашдын зорилгыг сэхэрүүлэх гэсэн байж болох юм. Ахмад хүн гэдэг амьдралын роман байдаг юм хойнд. Би хорондагийн өрөөнөөс ямарч байсан цааштай итгэх итгэлээр унчхаагүй гарсан. Харин сэтгэлээр унах гэхээр хаашаа юм. Нэг тийм сэтгэл ёг хийлгсэн зүйл тарихд магадгүй зүрхэнд ч гэсэн сэрүү татуулсан жавар тэр өдрөж өнгө хуурган боллоо. Энэ жавар цол буурснаас ч илүүтэйгээр сэтгэл өвдөх нь сонь. Хорондагийн өрөөнөөс гараад иртэл манай газрынхан намайг илт өөрөөр харцгаж эхлэв. Санаа зовлт, өрөвдөлт бас чгүй зарим нь болчих гэж бодож байсан байх. Гэхдээ түүнийг оноож мэдэх. Ихэнх нь зовлонгоон ойлгодгийн хувьд харамсцгаач байх. Хонглын нөгөө зүрээс базраа маань улаа ботруусаар хөрч ирлээ. Харич тентнэ. Энэ олон жил зүтгчгээд ганцхан өдрөл ийм юм гэж байж болох уу? Гү юмд чинь нэг учир гэж байдаг да. Гэж хэзээнээс чим эхэлж бодсон бодлон өргөжлөөлн ярьж эхлэв. За тэр яах дээ базраа минь. Ингэд байна. Чиний нөгөө эртэрийн өгсөн юмыг харьцуулахад хоорондоо төстөг их олигтой шинж гараагүй шүү гэж тэс өөр зүйл ярив. Та нарч те үнэн хөдөл нь мэддэхгүй нэг л их шинжээчд. Үгүй ээ нэрэн гэмтэй хэрвээ ямар нэг юм гарвал би дор нь өлгөө давлгүй яах вэ? За тэр чи яах вэ? Одоо миний мэдлээс холдсон хэрэг болсон гэлээ. Нэлен дэх нь би түүнд хамааралтай байж магадгүй гэж сэжгэлсэн хоёр галын их үсрийг харьцуул атгаач гэж өгсөн. Түүнийхэн хариуг ярьж байгаа бололтой. Тэгсгээд бид хоёрт ярих зүйл олдохгүй тал руугаа болов. Тэр миний ахлах дислэгчийн мөрдсийг харж залуухан харагдаж байна шүү гэлээ. Энэ нь хаа очиж их онсон хошигнол болов. За хөгшин Ахмад минь би явъя. Маргааш хөдөлгөх юм чинь жаалжуул юм бэлтгэс. За тэгэлгүй яах вэ? Хэрвээ миний хэрэг гарвал шууд л хэлээрэй. Хөгшин нь үнэр ч нохоол гэсэн үг гэлээ. Төвний хартнаас намайг өрөвдсөн өрөвдөлт арилсангүй. Батраа гэж манай шинжээчийн талхад ажилдаг Нонж дорой энэ Ахмад надтай ихэд найзрахгүй хамтгийг хичээдэг юм. Ажил давал харин буцгаа шүү. Гэртээ эртэл сэлэнгээ маань сэтгэл нь төгссөн юмстай охтов.
Арахгүй те. Өнөөдрийн хурлаар намайг авч хэлэлцэх тухай тэр мэдэж байсан юм чинь. Хаалгаар оргоогүй юу? За, яасан юу болов? Яах вэ? Ахлах дэслэгчл боллоо. Өө, бүр хоёр доошлуулаад багтаа яадгийн. Миний хоёр хадаас яах вэ? Хоёр сайхан залуу өнгөрчхөөд байхад. Чи ингээд л насан туршдаа өөрийгөө ялцсаар байх уу? Бид чинь цаашаа амьдрах ёстой юм байгаа биз дээ. Гэлээ. Одоо ингэж байгаа юм чинь. Миний амнаас гарах дараагийн үгэнд бүр галзуурах байх та. Гэж бодоод хэсэг түдгэлцлээ. Гэлээгээд заавал хэлэхээс өөр яах вэ? Наадах чинь яах вэ? Би хөдөө явах боллоо. Яаж явах юм? Бас дээрэс нь шийтгэж байгаа юм уу? Цолыг нь аваад хандгүй юм байх та. Шин салаа байгуулж, ой хэрийн бүсэд нэмгэлэл хүч болгож байгаа юм байна. Тэгээд намайг ахлаад яв гин. Тэдгүрт гарахаасаа өмнө нэг сайхан шижгэнсэн баг байгуулад үлдээ гинэ. Гэж итгэл дагуулсан өнгөөр хэлтэл. Дайцлагаагаар шийтгэж байгаа юм бэч юунт сүртэй юм бтэ. Гүчиш гисэн тэрэнд нь бүр хөөрч гэж. Хөөрх нь ч юу юм бэ? Тихгүй тэгэд юу гэж ойлгох юм? Багаса хүний алдаж шийтгүүлж байгаа хүнээр дахин баг байгуул гэдэг чинь аргадж аргацааж байна л гэсэн үг шүү дээ. Бас шийтгэнсэн шүү гэж шилбэлцв. Тэр чи гайгүй хөө. Бас нэг юм байна аа гэд хэсэг дуугаан хураахад сэлэнгээ бас юу вэ гэсэн харцаар тас ширтэн. Намайг зүүн аймаг руу яв гинэ. Юу? Тэнт чинь суур байгаа биз дээ. Тийм ээ. Төвний удирдлагынд манай шинэ баг ажиллах юм байна. Өөх хөөрхи. Нэг унахаар бүр шалбагт очиод хөвдчих юм шивдээ. Тиймэр хөөл юм болоод байна. Чамаас насаараа дутуу явсанда атаархаж өгдөг хүн одоо ч нэг бахан ханаж шавьяагаан хамтал тавлах байлгүй чамайг. Үс. Тэр яавал гэж өдөд өч гарч байж залуугийн шар хорон жаахан дарагдаа байлгүй дээ. Яавал гэж. Хүн өгчл байж өөрчлөгддөг гэвэд дээ. Ястаа нэг орох тэнгэрийн орой цаорхо гэдэг нь болох байлгүй. Гиснээс өөр юм хэлж чадахгүй байгаа бололтой. Чимээ тасрав. Төвний хийж өгсөн цайг очлон хэсэг суулаа. Сэлэнгээ түнтгэний эдэл байна, түнтгэний эдэл байна. Тэгж тэгж дууга эрс зөөлрүүлж. Өвгөн, очиж очиж. Тийшээ яваад яах юм бэ? Наан цаан ярьж байгаад эндээ үлдвэл яасан юм те? Насаараа л ус, үер, гал түмэр, салхи шуург гэж явлаа штэ. Одоо хэдхэн жил болоод суухын хооронд юм юмны төрөнд гүрх хэрэг байна уу? Дахиад л бас юу ч мэдэхгүй хэдэн хүүхдийн хөл гарыг нь олоох гэж чийл зов. Цаадуул чинь шийтгэхэл мэтхэс чамайг ингэтлээ зүтгэлээ гэдгийг ойлгох биш. Тэгээд ч одоо бид хид хөрч байгаа билээ. Аяг цайга таймхан шиг ууц суумар байх юм гэдэл зайвгүй өглөж гарлаа. Сэлэнгээгийн бурууч бас биш л дээ. Үнэхээр насаараа энэ альбан зүтгсэн. Гэхдээ ир хүн байна да. Ялагдж үлдэн гэдэг нэг л байж боломгүй санагдаад болох биш. За яах вэ? Атгсан гар шиг хэдэн сайхан залуустай шаг хийсэн салаа үлдээх юм шүү. Гэхдээ сэлэн энэнд үг хэлснээс хатанд хашгирсан дээр гэсэн янзтай цэвэлцэнэ дуугарсангүй. Дуугарахад ч нэмэргүй гэсэн эсвэл хэлэх үгэн хэлээд барчихсан бүү мэд. Суур бол өөртөө ихтэй ойр тойрныхоо хүмүүсийг өөрийн үгээр байлгаж сурчсан бие бэлдэр сайтай спортын авиастай урлагийн мэдрэмжтэй бас л сайхан залуу. Цэгэн зураг зурна, сайнч зурна. Хаанаас сурсан, яагаад тийм их шимтдэг бас нэг нь мэдэхгүй. Тэвчээртэй ажилласан. Тэрийг нэг барай суучихвал өндийхгүйгээр хідэн цагаар, магадгүй хідэн өдрөөч хамаагүй хідэн мянгаар тоологдох цэгийг хатгаад сууж мэд. Зурагныхаа тухай үргэлж шахам ярих хэрнээ түүнийхээ тухай шүүмжлэл сонсох дурггүй. Өөртөө ихтэй занан гойд илв. Тэгээд ч тэрв их бардам харагддаг байлаа. Суурийг сэлэнгээ танихын дээр танил л да.
Соёр бид хоёр оюутны байранд хамтдаа амьдарч, эд залуухан эрвихтэй эрвиж, дэрвихтэй дэрвиж явах үедээ би Сэлэнгэтэй танилцж байлаа. Тэр цагаас хойш би юм л бол Сэлэнгэгийн сургууль руу гүйчихэв. Хайрлын байхаа та. Суур хаяа цогта ямар нэг юм хийх, тоглох, найзрахах санал тавихад би яаж ихэдэл болтно? Цаг зав гарвал Сэлэнгэл бодолд минь хорхон. Суурийн хэлснээр миний амнаас Сэлэнг салхаа байсан байна. Нэг өдөр өрөөнд ороод иртэл тэр цээжээ нүцгэлж гисэн өнөх олон цагийн хатгаа сууж байна. Их чармайсан юм болов да, духанд дээгүүр нь хөлс дааварлчихсан, нүд нь баг зэрэг улаачихсан, харц нь хүртэл хурцлагдчихсан суур. Угаасаа л энийгээ хийхээр ингэдэг нь зан л та. Мөрөн дээгүүр нь давуулаад хартал нэг бүсгүй зураг байна. Чи ч энийгээ хийхээр бүр ухаанаа барчих юм а гэсэн чинь над руу хачин таагүй харж байна. Найз чинь үү гэвэл би ямар чам шиг хүүхний тэнгэртэй биш дээ гэж байна. Дууных нь өнгөн намайг жаахан дааваалж байгаа янзтай. Аа, тэгвэл хүслээ зурж байгаа юм байна л да. Хий хоосон мөрөөдөж суухаар хайвал яасан юм олдсон шүү дээ гэж би бас л явуулс хийлээ. Тэр дуугарсангүй. Дотор нь өрвөлдөж байгааг би гадарлаад л байгаа. Харцсан жаахан гонгтай юм, уг нь хүүхнүүд харцсан жаахан дээгүүр байвал эрхэмсэг харагддгийм гэж би хувцаа солих зураа хийлвэл этнийг давраач болохгүй. Толгой дээр гарчих. Гүчийн ихэд толгой дээр гардгийг нь яаж мэддгийм? Чи намайг найз охинчгүй аргаварсан амтин гэх гээд байна да. Тэгсэн чи малгал да, наад бүсгүй чинь харцыг л хэлсэн юм. Би бол хөвчөлт төйч юм уу? Эсвэл эрхэмсгээр зурх байсан. Чи юу? Чи ер нь зург байтугай зург гэж юу гэдгийг мэддэг юм уу? Зург зурхын зовлон жаргал гээчийг мэдхгүй байж хажуугаар орж ирээд олон долоо юм ярьж суух хэрэг юу вэ? Юу гэсэн үг вэ? Ойлгосонгүй. Би санаа оногоо хэлж болтгүй юм уу? Гэж гайхширлаа нуулгүй асуувал. Хм, чаддаг юм аа л ярьсан дээр байдгийг. За, санаанд түү санснаа л хэлчихлээ. Санаандгүй гэдэг үгээрээ санаагаа битгий нуугаад бай. Чам шиг би баг зүүж бодлоо бүглуулдаг хүн биш. Яасан гэж уурлаад байгаа юм бэ? Саад болсонд чинь уур хүрээд байна гэж үсрэн босч ирээ. Энэ хүүхний юу бодож байгааг мэдгүй чи. Энийг бодож байгааг гаргах гэж намайг яаж шаналж байгааг ойлгохгүй гэж хашгирахад надад хэлэх үг олцсон. Энэ үл зүгээр л нэг уурлах шалтак гэдгийг би ойлгов. Би яаж мэдхийн гэж үл тоосон өнгөөр хэлвэл чи тэр Сэлэнгэгээл гүлэрцсэн. Тэрийгэл харц дээгүүр байлах бусдын чам шиг юмд хамаагүй цаа. Сэлэнгэтэй үерхээл биз. Гүчийн өгсөндөө хатаархсан юм. Гэтэл миний нүрэнд тас буугаад явчихлаа. Би ч мөчөөгөө өгсөнгүй. Зүрхэн зөгхөр. Тэр намайг үстэж ав. Энэ нь бид хоёрын зодлох шалтай шалтгаан биш гэсэн бие биедээ бууж өхий хөсөхгүй байх шалтгаан мөн байна. Ордрын уран байж зодлоо. Зодлохч гэжтэй баахан ноцтолсон гэхэд бол сүулдэ хин хин ядарсандаа баахан цээж дөхөл зүүлэн амьсгаад. Тэр өдөртөө дуурайгүйч тэгсгэд маргаашнаас нь мартцгаалаа. Түүнээс хойш түүний зургаа хатгаж суухт нь би өөч бодож байсан элдвийг хэлэх юм болчихсон. Хөрхи сүрний ерэн тэгэд яасан бол гих Сэлэнгэгийн асуулт намайг гүн бодлоос салгалаа. Юу асуучих вэ гэж сонсон хэдий ч төдхөн ойлгоод харин л дээ. Үгүй харин л дээ гэжтэй чи мэдхгүй байхад би ер нь яаж мэдхүн? Бас шийдэнгийн хөөхөн шүү. Тэр мөн мангарт гомдох мөртөө шууд л сургуулаа хаяад явчихж билээ. Чин үннээсээ дурлж илтээ. Тэглийч гисэн. Хүнд чинь тэрнээс гадна амьдрал гэж байна. Жирэмсэн болсон байсан. Ядч хүүхдээ ботдог байхад. Тэр үед чинь бид хүүхэд байлаа шүү дээ. Одоогийн ухаанаар яаж бодох вэ? Гомдоод л тонирхаад л юу ис болдог билээ. Чи тэгээ зүг гэх гээд байгаа юм. Зүг буруу гэний яаж мэдхэв дээ.
Одоо бодоход тийм нэг цоч мөгөл шийдвэр байж. Тэрнээс хойш би л нэг ч удаа таарахгүй. Харин чи яаж байсан юм гэхээс би ч гэсэн гээд хэсэг азансна. Хачи юм шүү. Өөртөө тийм итгэлтэй. Хайрхан төлөө тэгж зүтгэдэг хүнийг би одоо хүртэл хараагүй. Гэтэл гинтхэн тийм шийд гаргаад яваад өгсөн гэхэд үнэхээр гайхмар шүү гээд сэлэнг цайган очлоо. Бид эргээд нэг хэсэг чимээгүй болцгоо. Тийм ээ, сүрнээ гэж хөдөө аж ахуйн дээдэд сэлэнгээгийн нэгэн ангид сурдаг нэг тийм шийдэмхэн төрхтэй бүсгүй байсан. Сөөр бит хоёр гэж сонсогчийн дүрмт хувцастай Тапьев гэсэн залуус сэлэнгээтэй уулзах гэж хаяа очив. Тэр үед л тэр бүсгүй биднийг харсан юм шиг байгаа юм. Сэлэнгээтэй тиймч ойрхон байгаагүй, жирийн яриа хөөрөөтэй байдаг тэрээр нэг өдөр сэлэнгээд тэр ирээд байгаа цэргийн залуус таны найз нар уу? Эсвэл хамаатнууд чинь юм уу? Гэж. Найз? Аль нь? Яах нь? Үгүй зүгээр л цэргийн шишгэлсэн залуу надад таалагддаг юм. Тэвхэл зээдл цаана нэг жавхаатай. Тэвхэл чи аль нь миний найз байгаасаа гэж бодож байна. Арай нам хавтарна. Чиний хац болж дээ. Хүсэлэнгийн тэвхэл чи намайг нөгөө залуутай нь танилцуулаад өгчих тэх үү? Болж байгаа юм уу? Найз бүсгүйтэй байвал яана. Яах вэ? Ас жаргалхын төлөө нэг алхам хийгээд үзэхэд болохгүй юм байхгүй шүү дээ. Зүгээр л энэ тентхий цанхаар хараа зогсноос л дээр гэж бүр нүдэн гялалзууж ирээд л хэлсэн гэсэн. Тэр үеэс хойш сэлэнг тэр хоёр их ойр болсон байгаа юм. Сэлэнгээд ч гэсэн аятайхан санагдаж. Учир нь хоёр найз залуутай, хоёр хүүхэн үерхээд л гэдэг ч юм. Эсвэл суурийг нэг хүнтэй үерхүүлчихвэл дөрвөлөө болж тэгшэрнэ гэж бодсон. Нэг л тийм залуу насны романтик бодолд автсан байх. Залуу байхад аливааг их өнгөлгөр хардаг шүү дээ. Тэгээд надад тэр бүсгүй тухай дээрх бяцхан түүхийг хэлсэн. Хацралгдсан өвлийн жавар жаахан цаашилж, хаврын өрөө хизээ язаагүй найлан хайтахт өгчихсэн үеэр сэлэн бит хоёр тэднийг танилцуулах төлөвлөгөө боловсруулж хамтдаа кино үзэхэр болж билээ. Тийм аятайхан өхөн үү? Аа гэж суур кино театрт явах зуураа байн байн асуухыг бодлоо. Шинэ охинтой танилцахын түнд таалагдсан бололтой. Чи зүгээр л унана гэд бодчих. Харин хаашаа харж унахаа өөр мэдэрээ. Сэлэн гэж бас тэгэд байна лээ. Тэр нь чи юу юм бэ? Би ч бас харсан болгоныхоо өмнө унаад байдаг ир биш шүү. За тэр томрох яах вэ? Цаад хоёр чинь хүлээгээ сүйд байгаа. Хурдлаа. Сэлэн тэр хоёр тийм сайн найзууд. Үгүй яах вэ? Нэг сургуулийн хоёр байхгүй да. Бид хоёрыг сэлэнгээд уулзах гээд очиход харсан гэсэн. Чи тэглээгээд хамраас өгчихөө. Яах вэ? Таалагдвал тэр л үз. Таалагдахгүй бол одоо яа гэх юм? Бараг л таалагдахгүй хаа да. Би ч хэрэг охин тоох биш. За солиорот вэ? Тэгж хамтдах юм бол сэлэнгээ уурлаа шүү. Чич сэлэнгээ гээд бүр ухаан алдчих юм аа. Суугаагүй гэж ингэж байгаа юм чинь суугаараа ер нь мөлхөн шүү. Гэхээр нь нөгөө ирмийн талаарх маргаан эхлэх вэ гэж санаад яриаг булзааруулах санаатай. За за тэр яах вэ? Шогшох уу? Ирчихсэн хүлээж байгаа байх гэхэд тэгээ гэж байна. Бид өглөө болгон кросс хийдэг болохоор хэрийн газар гүйцдэг байлаа. Театрын болон харагдангуут гүүхэн болж огт гүүгээгүй хүмүүс болох гэж хурц хунраа янзлаад тэвхэлцэл алхсаар болон тайрлаа. Театрын үүдэн цэлэнгээ нэг бүсгүүтэй зогсож байлаа. Тэр ирчихсэн байна. Харж ийн үү? Аль үүдэнд ирэм болчоо та. Аа, харсан гээд үүдэн гялалцж байна. Хоёул захаа янзалж малгайхан тэгшлээд яваад очлоо. Үнэндээ бол би ч тэр бүсгүйг хараагүй байсан. Дөрөлтсөн алгнуудтай, зэгзгэр тэгшхэн биетэй бордуу охин байна. Өөлөх юм бол хамран жаахан намхан юм да гэж бодож байсан юм даа. Сэлэнгээ байж ядсан өнгөөр таахос чи яас их хөлийлэгдэг юм бэ? Хөлтгөх нь вэ штэ? Би ч яах вэ? Энэ шинэхэн бүсгүйгээ эгээтэл өөр ирчүүдэд алдчихсангүй гэхэд сүрний ичин гүрч сэлэнгээг нударч байсныг би өөр мартадгүй. Сөр яагаад ч юм дуурсангүй.
би суурийг яасан бэ гэсэн харцаар ширвээд. Цэргийн ус гэдэг чинь тушаалар шүү дээ гэж өмнөөс нь догирхов. Сэлэнг, за танилц гэхэд суур. Суур, үнэн дээр бол бат суур л да. Хүн болгон суур гэдэг юм. Бүр ухаан орхоос минь эхлэж шүү. Сүрнэ, уг нь ламсрын л дээ гэхэд суур түүний үгийг тасалж. Хүн болгон сүрнэ гэдэг бүр ухаан орхоос чинь эхлээд биз дээ гэд дарыг нь атгсан чихтэй бөөн энийтэн бол. Суурч энэ дайны юм хилээд хөгжөөхөн мэдлгүй дээ. Тэд хооронд анхны харцаараа л таалагдах шиг болсныг сэлэнгээ бит хоёр хоёулаа мэдэрч бас ч гэж баярлаж байлаа. За орох юм уу эсвэл эндээ зогсоод байх юм уу гэсэн сэлэнгээгийн дуунаар бид театрт орж билээ. Тэр цагаас хойш тэр хоёр үерхэж бид дөрүүлэн болж нэг хэсэг гаравч оровч гэдэг нь болсон доо. Сэлэнгээ сүрний хоёр биевинд ойртсон байх. Гэхдээ жил хүрэхгүй хугацааны дараа сүрний бүсгүй гинэтхэн сургуулаа өрхөн хаашаач малгуулж суур бит хоёрын дунд ахиж эвлэрхээргүй анцам үүсчих юм гэж тэрхэн үед хинхэн маань хэрхэн санах билээд. Бид нэг хэсэг сайхан байсан. Тэргийн залуусын адилаар бид ичгэсэн ирээдүйгэн үргэлж гэрэл гэгээтэйгээр зүгнөн өрөөдөж, сургуулаа төгсөөд хотод үлдэж, хотын хүмүүс болон сайхан амьдрах тухай. Бүхэл амьдралынхаа турш эзээш салахгүйгээр үерхэж нөхрөлөх тухай. Хэзээ хон хэдэн цагаан толготой хөгшөд болчихоо хөзөр тоглож суух тухай гээд залуу улс юу эсийг хөөцөлөн мөрөөдөх билээд. Нэрэ чи бид хоёрч гэсэн тэрнээс хойш асууж сургалтгүй мөн ч муха юм аа да гэж намайг хэлэхэд сэлэн ангийнхнаас нь асуусан л та. Үгүй үгүй бүх амьдрал да өдий хүртэл гээд үгээ таслахад харин тийм ээ. За за хөгшө. Одоо энийг бодож гоныг зааж яах вэ? Харин цаашдаа яах вэ? Одоо очихоор цаадах суур чинь ер нь яах вэ? Манай хүн 100 гонч 100 голда. Гэхдээ цаг хугацаа бүхнийг итгээтгэл гэтгсэн. Би суурийн зам тэгж гинтгэн эргэж хөөрхи тэр өхний гомдоно гэж бодож байсангүй. Зурган дээр нь сараачлаа гэж тэгтлээ уурлах хэрэг юу байсан юм бол? Хүүхдтэй болчихлоо гэж тэгж уурсан хүн сүрнээд хайртай байгаагүй хэрэг л дээ. Тэр зургаа хатгаад суугаараа өөр хүн болчихдаг шиг санагддаг байж хүлээ. Хажуугаас нь харахаар байх марч юм шиг, айн марч юм шиг. Тэр нүдний харц энэ тэр нь нэг л өөр шүү. Шизо мизо гэдэг нь байсан юм болов уу? Мэдэхгүй л дээ. Ер нь хатуу хүн дээ. Ясны цэргийн л хүн гэж хэлэхэд сэлэнгээ юм хэлсэнгүй.